Хүүхдийг ивээгсэн Япон улсын гадаад хэргийн яам хамтран үзүүлж байна. Намайг Хулан гэдэг, 11 настай. Намайг Дөлгөөн гэдэг. Одоо би 6 В ангид сурдаг. Ууган цэцгийн шүүдэр цэцэг гэдэг. Намайг Төмөл гэдэг. Би 11 настай. Аав минь нэг ухаантай эрдэмтэн хүнээр миний нэрийг олж өглөө. Тууштай, үнэнч. Сэтгэлээ хуваалцдаг хүнийг л найз гэдэг гэж боддог шин. Сайн туслаж үнэнч насан туршдаа. Унаж байхад түшдэг найз гэдэг л найз гэдэг. Найз гэдэг нь уйлсан үед босоод тосоод авах. Би биендээ үнэнч, араар нь муулдаггүй тийм хүнийг найз гэдэг. Миний хувьд найз нөхөд чухал. Маш чухал. Тэгээ найзгүй бол ганцаархнаа уйдна. Уйдаад байвал сэтгэлийн гуталд ороод хичээлээ хийж чадахгүй. Яагаад гэвэл найз гэдэг хүн маш эрхэм хүн. Нэг нь төвлөр, нэг нь наран заяа. Төмөөлзид хоёр хамгийн сайн найзууд. Миний сайн найз Дөлгөөн Төмөр. Эмэгтэйчүүд л Хулан. Төмөөлзий бол миний хамгийн сайн ойр найз. Манай ангийнхан бүгдээрээ сайн найзууд. Төмөөлзийг би 3 дугаар ангийн хот ойлгодог. Одоо болохоор 6 жил найз болохоор одоо нэг хэл яриаг нь ойлгож маш сайн найзалж эхэлсэн. Ер нь бол анх нэгдүгээр ангид орохдоо мэддэг байсан. Цэцэрлэгээс хойш найзалсан болохоор тэгээд ярихын жоохон ойлгохгүй тэгдэг байсан. Тэгээ одоо бол дассан. Тэгээ ярихаар ингээд юу ч ойлгохгүй аа гээл тэгэл уур нь уур хүргээд хал ингэж ээ гэд загнадаг. Ер нь бол нэгдүгээр ангиасаа ахуулаад хоёр л удаа тохиолдож байсан. Тэр нь тав дахь ангид нэг удаа. Тэгээд энэ одоо энэ жил нэг удаа 6 дахь ангид. За энэ жил болохоор Төмөөлзийн ингээд амандаа нэг сонин юм хэлээд байдаг. Тэгэхээр би юу юм болоо гэж хэлээд үзсэн чинь наадах чинь болохгүй шүү, наадах чинь муухай хүрч болохгүй шүү гэдгийг би чи наадахаа бариа болно гэж тэгээ сонсчдаг. Тэгээд дараа нь Төмөөлзөө тэгээд хичээл тарахаараа загнуулдаг. Ер нь бол тийм удаа байж ярихаараа бол ойлгомжгүй ярьдаг ч гэсэн хоёр л удаа тохиолдож байсан. Тэгээ одоо бол том болгож жоохон ойлгоод Төмөөлзийн сул талыг ер нь бол сайн ойлгоод эхэлсэн. Тэгээ ер нь одооноос бол сайн найзалсан. Би гадуурхахгүй тэгэл найзтай явбал болоо. Тэгэхдээ хамгийн сайн найз миний үед хажууд зовсон ч хажууд байж явах найз гоё. Манай бас хүүхдийг ингэж гадуурхаж болохгүй шүү гэж хэлсэн. Манай найзуудыг тэл муухландаг. А хүүхэд ингээд гадуурхдаггүй, тэгээ бас найзыгаа гомдоодгүй ийм гоё сайхан сэтгэлтэй байдагт баярлалаа. Тэгээд 10 жил 12 дугаар анги хүртлээ найзалнаа гэж амлая. Төмөөлзийг дээрэлхэх юм бол өмөөрөөд хажуудаа суулгана. Харьцуулахад бол Төмөөлзий бусдыгоо бол сайн тусч. Төмөөлзийг найзууддаа үнэнч сэтгэл гутлаад орохоор нөгөө хажууд сууж тайвшруулдаг гэж боддог. Төмөөлзий юу? Ер нь бол даруухан. А нэг өмүүлээд идэггүй. Хүүхдүүд л тэгэл өдөөлэн өдөөл үдсэн ч гэсэн ер нь бол яг Төмөөлзий тэгж аймар айлхүүтэл хөвгөөч тэгж нацалдаггүй л дээ. Ер нь бол нэг өдөр би утсаа алдсан байсан байхгүй юу? Тэгээд утсаа алдсан байсан чинь ширээний хураагийг мартчихсан. Нэг нэг 2 3 дахь ангидаа. Тэгсэн чинь Төмөөлзий маргааш нь олж өгч байсан. Тэгээд би мартдаггүй. Би бол Төмөөлзид багш нартайгаа сайн нээлттэйгаараа найзуудтайгаа улам илүү найзлаарай гэж ер нь дандаа хэлдэг. Төмөөлзөдөө би бүх насаар найзлна гэж боддог. Нэгдүгээр ангидаа хичээлийн тал дээр бол аймар удамшдаг байсан. Тэгээ одоо бол жоохон хурдан болсон. Тэгээд бас нэгдүгээр ангидаа аймар даруухан байсан. Одоо бол жоохон тийм ямар нэг юм хэлэнгүүтээ ингээд тэрнээс урам зориг аваад юм уу тийм хурдан хийдэг болсон. Би нэгдүгээр ангиас хамт суралцсан найзуудтай тэгтээ замиулсан тоодгүй байдаг. Тэгтээ сайн л тусалдаг. Тэгээд ангийнхантайгаа маш их хайртай.